За баярлалаа. Энэ Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай тогтоол гаргах гэж байна л да. Гурван хурлын. Ер нь тэг удмын санд хамгийн их нөлөөлдөг хүн амын өсөлтөнд занл хийдэг зүйл юу юм бэ гэв? Тэрний үндэс нь эцсийн дүнд миний хувьд бол хоол хүнсэл гэж. Ямар хоол хүнс сэргэлэн үү? Тийм л байна. Дан амьтан ч гэсэн иж байгаа ургамлынхаа өнгөтэй байдаг шүү дээ. Гадаргуулынхаа өнгөтэй ижилхэн. Тэгэхээр манай улсын хувьд бол бас энэ хоол хүнсний талд эрүүл аюулгүй байдал ийм байдал үнэхээр хангалтгүй болчиход байгаа маа. Ялангуяа гаднаас орж ирж байгаа хүнс маш одоо хяналт муутай гэж хэлж болно. Би өнгөрсөн жил мэрэгжлийн хяналтынхантай уулзж байхад одоо хөдөө аж ахуйн 60-70 химийн хор пестицидний одоо пестицид байдаг. Тэрний бид нэр 5-6-гийн одоо бэлтгэлийн материал зардал байвал оншилтгоо гэж байгаа юм. Бутын оншилтгоо гэж хэлж байгаа байхгүй шууд. Тэгэхээр үндсэндээ энэ орж ирж байгаа хүнс чинь янз бүрийн ногоонууд, жимснүүд маш хяналт муутай орж иж гэсэн үг. Энийгээ бид нар ярихгүй нэг том генетик төвшин тэр нэг хүний удам хоромсоом юуг ажиллах аншлах тэр талаа бас яриад жаргаах нь ямар ч юм те. Гений өөрчлөлттэй хүнс гэхэд одоо Монгол бол чөлөөтэй орж ирдэг хамгийн том зах зээл болчиход байна шүү дээ. Гадаас орж ирдэг. Гений өөрчлөлттэй хүнс идэвхгүй төлөө Европын орнууд ямар их хүн амн сүр чагсаал хийж гэн. Оросын холбооны улс гений өөрчлөлттэй хүнсийг одоо хэрэглүүл худалдаа бол эрүүг харьцуулахээр хүртэл хууль тусгалан гаргачлаа шүү дээ. Энэ тал дээр энэ тогтоол дээр тусч байгаа зүйл юу байна гэдгийг талаас хариулж өгөөч ээ. Хүнс одоо удамд нөлөөлж байгаа, хүн амын өсөлт нөлөөлж байгаа хамгийн гол юм бол хүнс дахин хэлий хүнс юм шүү гэдгийг л хэлмээр байна. За. За, жигжиг сүрэнгийн чим бүрэн гişө харуулъя. Ажлын гişө харуулъя. А, хаянгийн боловчлон гişөний сандлыг энд бас бид дэд ажлын хэсэг, ажлын хэсэг дээр бол нэлээ их ярьсаа. Ер нь бол цус ойртолт бол өөрөө энэ удмын санд айхтар нөлөөлдөг том хүчин зүйл нь л дээ. Нэгсэндээ энэ төрөлхийн гажигтай, тэнэрэл, мангуурл одоо ийм сэтгцийн өөрчлөлтөд болох, тэ ой сан, ой ухааны дорой хөгжлөлтөд болох энийг гол шалтгаан бол ерөөсөө л энэ цус ойртолт юм аа. Цус ойртолт бол ерөөсөө анхны шатны том одоо энэ үндэсний аюулгүй байдлын одоо томоохон асуудлын нэг нь таны хэлж байгаа хоол хүнсний асуудал бас чухал. Энийг бид бас хайж чадахгүй. Тогтоол дотор маань өөрөө бүх зүйлийг хамруулж чадахгүй. Ер нь зөв хүний хөгжлийг ингээд эхнээс нь аваад үзэх юм бол эхлээд хоёр хүн бие биендээ хайртай болоод хоорондоо гэр бүл болохдоо тэр хоёр удмын мэдээлэл хоорондоо солилцох гэж. Тэр удмын мэдээлэл дотор удмын өвчин агуулж байгаа нэг 5-10 ген. Тэр хоёр нэг эцэг ихтэй эсвэл төрөл төрөст ойрхон хамаатан садан байх юм бол тэр ген дотор тэр 5-10 муу ген гэх юм уу та тий хоорондоо эвсээд тэгээд одоо удмын өвчин үүсэх эрсдлийг нэмэгдүүлж байна. Хоёр дахь зүйл бол хүүхдэд болоо тэр хүүхдэд жирэмсэн байхдаа тэгээд төрүүлэх явдал байна. Тэ мэ? Энэ бас одоо аюулгүй байх нь их чухал. Аюулгүй байх их чухал. Тэр дотроо тэр дүнгийн төрсөн яриа хүүхдийн хоол тэжээлийн асуудал эхээрээ сүүгээрээ хооллох асуудал, тэгээд хоол тэжээлийн их нь өөрөө эрүүл байх. Энэ бас чухал. Энэ бол хоёр дахь чухал асуудал. Гурав дахь чухал зүйл бол бид бас энэ өвчний явц хугацаанд цаг хугацааны явцад янз бүрийн өвчнүүд энэ удамшиж явж байгаа талаар бид энэ мэдчих хэрэгтэй. Тухайлах юм бол одоо төрөлхийн гажгуудын тухай бид ярьж болж байна. Хавдрыг ярьдаг болчлоо. Тэр үеийн ил одоо даралт гэсэн өвчин хурдл удамшдаг тухай ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ мэдээлүүд энэ 3.6 сая хүн амтай 5 саяас бага хүн амтай энэ үндэстэнд өөрөө энэ удмын аюулгүй байдал өөрөө маш чухал юм а гэдэг энд тусдаг ярьдаг зүйл. За тэгэхээр бид энэ таны хэлж байгаа зүйлийг бид бас энэ тогтоол мань өөрөө ердөө нэг цөөхөн зүйл байгаа учраас бүгдийг тусгах боломжгүй. Гэхдээ энэ 7-р зүйл дээр одоо хүн амын өсөлт, нөхөн үржихүү, гэр бүлийн доктортой байдлыг дэмжих зорилгоор жирэмсэн эмэгтэй их хүүхдэд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээ, асаргаа сувилгааны чанар хүртээмжийг сайжруулах, хүүхдийн тоноос
хамааруулан гэр бүлд дэмжлэг үзүүлэх талаар холбогдох хуулийн төслийг болсон улсын хурлд өргөн мэдүүлэх гэдэгт орсон юм аа. Тэгэхээр олон асуудлууд байна. Жишээл хоол хүнс дотор бид одоо бордоо айгүй их нитритүүдтэй эсвэл пестицидүүд энэ дандаа өвчин үүсгэж идэг тийм ээ. Тийм учраас энэ бол одоо Монгол улсын одоо хүнсний бодлого энэ одоо гений өөрчлөлтгүй хүнсийг хэрэглэх энэ төр асуудал бол чухлаа. Энийг бол одоо таныг ярьж байгаа төс баярлаа. Тэр одоо бид энэ асуудлыг бүгдийг нь одоо яг нэг бүрчлэн тусах бол энэ тогтоолд одоо Тэмүүлэн нарын гишүүний байрсан тогтоол дотор бид одоо аль болохоор оруулахыг хичээж энэ зүйлүүд оруулсан юм аа. За тодруулъя. Боловсруулалт хөшөө тодруулсан. За Шинбүрэн гишүүн бас нэг тойроо замаар хариуллаа. Яг уу энэ тогтоол тэгвэл өөрөө их том нэртэй одоо том хаягтай л тэгэл нэг зөвхөн тэр гений төвшөнд уншлах би тэгж ойлголоо. Хүн амын удам зүг судлах энэ тал руу чиглэсэн ийм тогтоол гарах нь л гэж ойлголоо. Олон ямиг хамраагүй гэж байна. Ер нь тэгэхээр ингээд шинжлэх ухаан хөгжиод одоо гадны орнууд чинь бол зөвөр цуснаас битгий шүүснэс одоо бүх генийн төвшөнд оншилж байгаа шүү дээ. Хамаатан садан ямар гарал үүсэлтэй ийм юм руу одоо чиглэж судалгаа шинжилгээ энэ төр явагдана гэж бас ойлгож болох уу? За зэрэг зүрхэнгийн чинь мөрөн гэшүү ажлын хэсгийг алах асуулт дараа лээ. Бид бол тогтоолдоо илүүтэй шууд нөлөөлж байгаа хүчин зүйлийг нэгдүгээр тавьж байгаа. Тэр нь бол одоо гэр бүл цус ортолтын тухай асуудал. Энэ дам нөлөөллүүдийг бид энэ бүтцийг одоо хүн амын хөгжлийн аюулгүй байдлын талаар явуулах энэ бүтц бий болвол энэ өөрөө үйл ажиллагаагаараа энэ бүх чиглэлүүд дээр ажиллах ёстой. Тухайлх юм бол одоо тэр бид генетикийн лаборатори гэж ярьж байна тийм ээ. Тэгэхээр дам нөлөөллөөр хүнсний бүтээгдэхүүн хүний удмын санд ямар нөлөөлөл үзүүлж байгааг гэдэг хүртэл судалгаа хийх боломж бүрдэнэ. Ер нь гений тэр том лаборатори маань өөрөө Монгол хүний удмын мэдээлэл, гений мэдээллүүдийн нэг том дата бааз, тэрэн дотор урт хугацаанд монголчууд маань яваандаа ямар ямар өвчнөөр өвдөх эрсдэл байгаа мб гэдгийг хүртэл тодорхойлох ийм том бүтэц бий болох. Тэгэхээр энэ бүтэц байж ээж бид суур судалгаа хийдэг энэ суур судалгааны лаборатори бай. За одоо гомболдогийн мөнгө цэцэг гэж юу асуу